За сайн байцгаана уу бүгдээрээд өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө бичлэгээр болохоор арт койноор хэрхэн мөнгө олох вэ гэдэг талаар бичлэг болох гэж байна. За тэгээд анх удаж байгаа хүмүүст хэлэхэд бол Boss гэдэг энэ channel маань болохоор одоо интернетээр мөнгө олох талаар бичлэгүүдийг тогтмол оруулаад явдаг юм YouTube channel байгаа. За channel руу ороод үзэх юм бол өмнө нь аль хэдийн олон бичлэг орсон байгаа. Тэд нарыг үзээд интернетээр мөнгө олох талаар ерөнхий ойлголт болон интернетээр мөнгө олох арга зүй суралцаж болох байгаа шүү. За тэгээд үздэг хүмүүс маань бол мэдчихэж байгаа. За өнөөдрийнхөө бичлэгээр болохоор одоо хүмүүсийн санал хүсэлтийн дагуу арт койноор хэрхэн мөнгө олдох юм бэ гэж асуусныхан дагуу арт койноор мөнгө олох аргын талаар бичлэг орох гэж байна. За ингээд бичлэгийг хэлцгээе. За эхлээд ерөнхий ойлголт өгье гэж бодож байна. За тэгэхээр арт койн гэж юу вэ гэхээр болохоор арт койн бол блокчейн технологи цорьлон хийгдсэн Монголын хамгийн анхны урамшууллын оноо. Энэ чанараараа бусад төрлийн урамшууллын оноотой харьцуулах төвсгөл хийсэн бүтээгдэхүүн. За блокчейн дээр суурилсан одоо биткойнтай адилхан тийм цахим мөнгө гэсэн үг. За тэгэхээр энэ болохоор арт санхүүг нэгдлийн компани гаргасан юм арт койн гэдээ байгаа. За тэгээд ерөөхдөө мэд сонссон хүмүүс бол байгаа хаа сонсоогүй хүмүүс нь ерөөхдөө юм хөх гэсэн үг. За тэгэхээр энийг яаж олдог вэ гэхлээр за энэнгүүр яаж мөнгө олох вэ гэхлээр ерөөхдөө койн маань өөрөө койноо зарад мөнгө олгож болдог гэсэн үг. Тэгэхээр ерөөхдөө койн мөнгө л гэсэн үг л дээ. Тэгэхээр яаж койн олох вэ гэдэг асуудал гарч ирнэ. За тэгэхээр яаж койн олох вэ гэхлээр болохоор за ерөөхдөө нэг иймэрхүү арт койны талаар юм одоо яавал койн өгөх гэдэг нь ийм нэг зураг байна. За ингээ харъвал арт ап ашиглаж. Арт ап ашиглах юм бол одоо шинэ хэрэглэгч болгож чам 100 койн өгнө. Зөвхөн баталгаажуулалт хийгдсэн гэж байна. Баталгаажуулалт шинэ хэрэглэгчээр бүртгүүлж ороод арт апыг татаад шинэ хэрэглэгчээр бүртгүүлээд баталгаажуулалт хийгдэх юм бол чам 100 койн өгнө гэсэн үг. За найзы урах юм бол 100 койн өгнө. Facebook-ээ баталгаажуулах юм бол 100 койн. Email-ээ баталгаажуулах юм бол 100 койн. За энэ болохоо яг ардын өөрсдөө гаргасан юм зураг байна. Миний хийсэн зураг биш. Тэгэхээр би яг энийг тэг нэг гүрэл явж байгаа л гэж ойлголт авсан байгаа. За энэ дашрам дуртад хэлэхэд би бол ерөнхийдөө юм биткойн крипто валют талтай ч юм ерөнхийдөө тийм гүнзгий сайн мэддэг хүн бол биш. Ерөнхийдөө сонирхогч гэсэн үг. Одоо та нартай болохоор зөвхөн юм арт койнер яаж мөнгө олох вэ гэдэг аргын тал цааж байгаа. Тэрнээс яг цаатах крипто валют мэлээд тэг санхүүгийн талаар мэдлэг тийм гүнзгий биш гэдгийг анхаараарай. Тэгэхээр зөвхөн арт койнер яаж мөнгө олох нь танаас тайлбарж өгч байгаа гэсэн шүү. За тэгэхээр арт кредит гэдэг арт кредит банк бусынхны үйлчлэгийг авах болохоор салбарт баталгаажуулалт хийх юм 100 койн зээл авах юм бол мэдчилэнгээр одоо зээлийн хугацаанд нь авал 300 зээлийн иргэн төлөлд 50% итгэлцэлд орлого нэмэх гэдэг чинь ингээд арт лайф компанийн тансны их найлар нэг ингээд койнод олно гэсэн үг. За банк пост гэдэг нь арт ап маань өөрөө бас зээл өгдөг юм байна лээ. Тэгээд зээл авах хугацаанд төлөх бас ингээд койн өгөөд ингээд явт юм байна лээ. За ингээд койнуудаа олно гэсэн үг. За ерөөхдөө арт апыг ашиглаад бас худалдан авалт хийж мэхээр бас худалдан авалт хийхээр тодорхой үнийн дүндээс нь харгалзаж койн ус орж ирд юм байна лээ. За тэгэхээр арт ап ашигладаг хүмүүс бол ингээд койн олчихно аа. Ашигладаггүй анх удаагаас сонсч байгаа хүмүүс байх юм бол яаж арт апаар мөнгө олох вэ гэхээр хамгийн шалгарсан арга нь болохоор найзаа өрөх гэж арав. Энэ арт койнд одоо бүртгэлгүй найзаа хураад тэгээд тэр хүн чинь бүртгүүлээд орсон тохиолдолд чам 100 койн өгнө гэсэн үг. За өнөөдөр арт койн маань болохоор ерөөхдөө яг өнөөдрийн байдлаар 300 төгрөг хүрсэн байлээ. Тэгэхээр найзаа хураад 100 койн авлаа гэхэд чинь одоо чи 30 сая төгрөгтэй болчихно гэсэн үг. 300 төгрөг. Тэгэхээр 100 гэж 30 нэг найзаа өөр найзч бүртгүүлэхэд 130 сая төгрөгтэй болсон гэсэн үг. Тэгэхээр энэ анх бол 100 л байсан л та. Одоо тэгэхээр мөнгө нөсөж тэгэхээр энэ багас юм гүм мэдэхгүй байх. За өөрсдийнх нь хийсэн зураг бол ийм байсан. Тэгэхээр би одоо бимэрэ байгаа л гэж ойлгосон байгаа.
За 100 байгаа шүү. За энэ хэдэн мөнгөө ингэж олж авна. За одоо болохоор би та нарт ерөнхийдөө вебсайт нь бол энэ байгаа. Art App-а татаж авах бол шууд Play Store, App Store руу ороод Art App-ыг татаад авчна. Одоо вебсайт нь бол энэ байна. Сэхит бол нэг юм их application. За одоо та нарт болохоор Art App одоо найзаа яаж өрөх вэ гэдэг зэрхийг харуулъя. За эхлээд болохоор Art App-а татчихын тийм одоо энэ энэ доор харагдчихээн. За ингээд татаад орчно. Тийм ингээд орнгоо та нар ингээд орохтой болохоор би болохоор өмнө бүртгүүлсэн бол шууд орчихсоо та нар л бүртгүүлээд иргэний үйлчлэгийн зург мураг хийгээд нэг тодорхой үе шатуудтай байна. А мэдээж Монгол юм чи ямар ч асуудлууд тэдний бөглөөд орчихно. За төнгөч хамгийн дэдэлт ингээд чиний төвөргийн дан сарагч ин арт кэш. За энийг хажуу тийшээ болгонгууд арт койн чи харагдсан чамд хэдэн койн аа. Надад бол койн маань юу ч байхгүй. Би энийг бол арт апыг ашигладаггүй. Ийм байгаа. За тэгэхээр койн чи ингээд харагдана гэсэн үг. За ерөнхийдөө бол ингээд аппликейшн чи ингээд харагдана. За яаж найцаа өрөх вэ гэхлээр болонд байгаа үйлчлэгээ гэдэгтээ тарна. За төнгөд юм чи гэ гараад ирч байгаа. Төнгөд найцаа өрөх гэдэг чи. Доороо саяртах юм дий. Найцаа өрөх тэр дарангууд. Таны өрсөн найз арт ап бүртгүүлсэн тохиолдолд таны найзын болон таны дансанд арт койн өмтөж орно. Цус. За энэ дээр нуцны дугаарыг бичээд илгээх тарчин. Төнгөд мессежээр татах линк нь танай найзд очичихна гэсэн үг. Тэгэхээр чи тэр найз чинь тэр линкээр ороод татаад бүртгүүлэх юм бол чанд 100 койн орно гэсэн үг. Тэгэх мэдчлэн ингээд койн олоо яваа гэсэн үг. Хэр олон юм олох өрх тусмал нэмэгдэнэ гэсэн үг. За тэгээ ингээд койн олчлаа. Төнгөд койн одоо яаж мөнгө болгох вэ гэхлээр за энэ яг арт аппликейшн дээр маань болохоор одоо доорт байгаа зүйлсэн дээр DAX гэдэг нэм сонголт байгаа. За энэ дээр дараад орох юм бол одоо койн арилждаг арилжааны зүйлс маань гарч ирж байгаа гэсэн үг. Арт аппликейшнаас сүүлийн тандалт ихтэй болохоор жоохон гацлт ихтэй байгаа гэсэн мэдээлэлүүд хийсэн байсан. За одоо ингээд ороод харах юм бол биткойн төгрөгийн ханш хэмжил ингээд одоо тэнд ACO MNT гэж байна. За энэ нь болохоор одоо арт койн төгрөгийн хаслал гэсэн үг. Жишээ нь болохоор хамгийн багтаа 250-аар арилжаалагдсан, хамгийн дээдтэй 306 төгрөгөөр арилжаалагдсан гэсэн үг. За энэ дээрээ арт койн зарах бол арт койн MNT гэсэн сонголтын дээр дараад орно. За ингээд дараад оронгууд одоо арт койн чинь ханш нь 300 гэдээ харагдчихээн. За хэдэн өссөн хамгийн дээдлэлт нь за хамгийн дээдлэлт хэдэг зарагдсан, хамгийн багтаа хэдэр зарагдсан гэдэг юм ингээд харагдчихна гэсэн үг. За одоо энэ чинь авах захиалгууд нь ингээд орж ирж байна. Заах захиалгууд нь ингээд байж байна гэх мэт л ингээд хараад явчих боломжтой гэсэн үг. За чи тэгэхээр койно хэрэгээ зарах гэж байгаа бол сел бодтолтож авах бол бай дээрээ таар гэсэн үг. За зарлаа гэж одоо сел дээрээ тарах юм бол одоо ингээд чис мөн гарч ирнэ гэсэн үг. За одоогийн ханшил 300 гэж явж байгаа юм байна. Тэгэ төнгөч инчи болохоор зарах койнхоо хэмжээг хийж өгнө гэсэн үг. За тоталт нь 100 койн зарч болох юм. Дараа нь койн хийж нэ гэсэн үг. Төнгөч нь бидний төгрөг нь болох нь энд бодогдож гарч ирж байгаа. Тэгээд сел гэх захиалга өгчнэ гэсэн үг. Тэгээд чиний захиалга системд ороод тэрийг чинь авахын гарч ирээд авах юм бол чамчууд мөнгө чинь шилжээ тийм. Арт аппликейшны чинь данс руу шууд ороод ирнэ гэсэн үг шүү. За ерөнхийдөө нэг юм хөө. Ингээ нацаагаад ингээд зарчна гэсэн үг. Тэгээд ингээд энэ дэр нэмээд нэг юм хэлэхэд найзаа өрөнгөтэй дөрсөн найзсан заавал баталгаажуулалт хийгдчихэж койн чиний дансанд ордог байгаа. Тэгэхээр чи найзаа өрх линкийг бол найзсан татаад бүртгүүлж ингэв чи эн линкийг явуулаад за би нэг description дээр тавьчихъя. Тайлбар хэсэгтэр.
энэ линкийг явуулгад энэ гүр ороод баталгаажуулалт хийгээрэй гэж хэлсэн гэсэн. Тэгээ энэ гүр нөгөө чи овг нэр регистр гэдэг чинь миний мэдээллүүдтэй ингээ бүглэ бүглээд хадгалахыг дараа баталгаажих юм бол чамд coin орж ирнэ гэсэн. За тэр дараа орж ирэхгүй бас тодорхой хугацаа зарцуулна. Ард одоо сүлийн өдрүүд тайгүй хачилттай болохоор тэр бүртгэл мөртгөл мэдээж одоо удаашрын за энд бүрэн гүйцээ бүгж ирсэн хүсэлтэнд 24-с 72 цагийн хугацаанд хариу өгч баталгаажуулах боломжтой гэж байгаа. Тэгэхээр тоотал нь 1-с 3 өдөр болох юм байна. Тэгэхээр хүлээж аваад coin charge гэсэн. За ингээд найзтай ураад мөнгөө хаосах нэ. Тэгээ өнөөдрийн мань бичлэг энэ төрөд дуусчихээн. Таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За асуух зүйл байвал би тайлбар хэсэгт Facebook пэйжийнхаа линкийг тавьчин, тэр линкээр ороод асуулт байвал асуугаарай. За ингээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Уулзтлаа төр баяртай.